юунуудаа үзүүлээд багш нь зарим нэг тэр илүү үг хэлсэн үг мөгийг тасаараа та мэдгэд. Тэгэхээр ер нь ухааны төвшин сэтгэлийн гүн хоёр энэ тэнцэж байгаа энэ тохиолдолд амжилт хэрэгтэй гэж соёл ёс уртхан хоёрыг бол салгаж болох. Хамгийн түрүүнд амжилттай хүн гэдэг бол зорилго тодорхой зорилго тавьсан байдаг. Маш том зорилго тавьсан байдаг. За бид нар соёлтой хүний тухай ярихын тулд соёл гэдэг маань юу гэсэн утгатай үг вэ гэдэг энэ ойлголтоо эхлээд сайн тайлбарлах хэрэгтэй. За соёлын дотор эдийн соёл, оюуны соёл гэж ерөнхийд нь хоёр хувааж үзэж болж байна. Тэгвэл оюуны соёлд нь бол одоо юу багтж байна гэхээр одоо хүмүүсийн боловсрол, шинжлэх ухаан, тийм ээ, улс төр, ёс суртахуун, урлаг. За мөн одоо шашин шүтлэг альва зүйлийг хийх арга технологи энэ бүгдээрээ соёл гэдэг ойлголтод багтдаг. А тэгвэл Германы сонгодог философик үндэслэгч Гегель бусад хүмүүсийн хийж байгаа бүх зүйлийг хийж чаддаг хүнийг соёлтой хүн тооцно гэж ингэж бас үзэжсэн. Соёлт хүн төрөлхтний оюун ухаанд хүн төрөлхтний бүтээсэн энэ үндэс зүйлсийн нэг нь бол яхахгүй ёс суртахуун байгаа. Ёс суртахууны хүмүүс л одоо баримталж энэ зарчмаар хоорондоо харилцаж амьдарч ирсэн юм зүйл гэж байгаа. Тэгэхээр бол ёс суртахуунтай хүн гэж одоо ярих юм бол соёл ёс суртахуун хоёрыг бол салгаж болохгүй. Соёлыг бас ярина. Өөрөөр хэлбэл ёс суртахуун нь соёлоор илэрдэг нь тэр соёлтой байдал нь бол ёс суртахуун дээр нь харагдаж байдаг гэж. Ингээд нэг нэгийгээ нөхцөлдүүлж байдаг юм зүйлсээ гэж ингэж хэлж болох юм байна. Орчин үед энэ соёлтой хүний тухай ерөнхий одоо энэ шинжийг би дурдах юм бол хамгийн түрүүнд нэгдүгürt бол соёлтой хүмүүс сэтгэлээрээ баян байдаг. За манай монголчууд хэлдэг эдээр баян байх юм бол өдөр зуурын гоёлоо, сэтгэлээр баян байх юм бол насан туршийн гоёлоо гэж ингэж хэлдэг. Тэгэхээр тэр сэтгэлээр баян хүн гэдэг бол өгөөмөр альваа зүйлд уучлалттай, энэрэнгүй, нэнчин сэтгэлээр хандаж чаддаг, өөдрөгөр тэр сайн сайхан талын олж харж, тэр хүнийг урамшуулж, ингэж одоо харилцаж чаддаг. Тэгэхээр сэтгэлээр баян байна гэдэг бол хүний хамгийн том гайхалтай чанар. Энэ соёлтой хүний бол үндсэн суур шинж гэж би одоо хэлмээр байгаа. За дараагийнх нь олон талын мэдлэгтэй байх энэ асуудал. За зөвхөн одоо мэрэгчлэрээ авцуурлалгүй мэрэгжил мэдлэгээс гадна бол тухайн одоо үеийн шинжлэх ухаан техникийн олдоос мэддэг. За тэгээд түүнээс гадна одоо түүх, соёл, юу түүх уран зохиол, урлаг тийм ээ. Аа мөн одоо нийгмийн тухай, улс төрийн тухай мэдлэгтэй ийм хүнийг бол өргөн мэдлэгтэй мэдлэгийн хүрээ өргөн гэж ярьдаг. За бид нэр мэдлэгтэй олон талын мэдлэгтэй боловсрал гэж заримдаа боловсралтай хүн гэдэгтээ бас андуураад байдаг. Гэхдээ олон талын мэдлэгтэй гэдэг бол боловсрал гэдэг үгээр хязгаарлагдахгүй шүү. Бидний өнөөдрийн одоо хэмжээд байгаа энэ үгээр бол хязгаарлагдахгүй. Урддаг уран зохиолын мэдлэг тэр хүний одоо эргэн тойрон орчин ахуйга бусад хүнээ одоо сонирхож байгаа тэр бүх зүйлээр нь хэмжигдэнэ гэж ингэж ярих юм байна. За мөн ухаантай гэж. За мэдлэгтэй байх, ухаантай байх хоёр бас өөр л дөө. Ухаантай байна гэдэг нь одоо ухаалаг альва зүйлд шийдвэр гаргахдаа тэр одоо олон талыг нь бодож, олон талаас нь дүгнэж сэгэнж хооронд нь уйлдаатай бодож ингэж шийдвэр гаргадаг. Альва мэдсэн зүйлээ амьдрал дээр яаж ашиглах вэ? Яаж тохируулж түүнийг хэрэглэх вэ гэдэг бол хүний ухаанаас шалтгаалдаг. Хүнтэй харилцахтаа хүртэл одоо ай дангийн тааруулдаг. Тэ мэ? Энэ бол хүний ухаан юм байгаа. За дараа нь тэр ёс суртахуунтай. За ёс суртахуун гэхээр бид нэр ерөнхийд нь хаад үзэх юм бол ёс суртахуун эдгийг одоо тухайн хүн тухайн нийгмийн тогтолцоонд таарч тохирохын тулд аяндаа сайн дураараа баримталж байгаа энэ одоо хим хэмжээнүүдийн нийлбэр цогц гэж
ингэж үздэг л дээ. Өөрөөр хэлбэл соёлын одоо гол суурийн нэг нь бол ёсвртхуун юм аа гэж ингэж харж байна. Одоо хамгийн сүүлд ёсвртхуунлаг соёлтой хүний бас нэг одоо том шинжэнэ гоо зүй мэдрэмжтэй байх. Гоо зүй мэдрэмж гэдэг нь бол ерөөсөө тэр тухайн үеийнхээ болон урд үеийнхээ сонгодог зохиол бүтээлийг одоо сонирхдог, яагаад сонгодог гэж хэлээд байгаа юм. Өөрөө ихний ээлжинд ойлгохгүй байж болно. Тийм ээ, сонгодог гэдэг чинь төгс болсон, бүгд хүлээн зөвшөөрсөн хамгийн дээд гэсэн утга байгаа. Тэгвэл түүнийг сонирхдог хүн төрлөختний бүтээсэн тэр соёлоо сонирхдог ийм зүйл юм байна. Тэгээс бие сайхан авч явж гээ. Өөртөө таарч тохирсон хувцаолоод өмсчдөг. Тэгээд орчин үед бол хамгийн одоо товчоор хэлэх юм бол соёлтой хүн гэдэг өнгөрсөн үеийнхээ тухай ойлгодог, сонирхдог, бас тэднийг одоо үнэлж дүгндэг. Одоо үеийнхээ дүрм журам альва одоо мөрдөж байгаа энэ зүйл захирагддаг, мөрддөг. Аа тэгээд дээр нь одоо ирээдүйнхээ төлөө санаа тавьж энэ ирээдүйд энэ соёлын талаар одоо улам босронгуй олохтон санаа тавьж хувь нэмрээ оруулж чаддаг ийм хүнийг хамгийн товчор хэлэх юм бол эдний нэг соёлтой гэж хэлж болно. Амжилттай хүн гэдэг бол ерөөсөө энэ соёлын багтж байгаа энэ бүх ойлголтууд, элементүүдийг сайн эзэмсэн хүмүүс л те. Хамгийн түрүүнд амжилттай хүн гэдэг бол зорилго, тодорхой зорилго тавьсан байдаг. Маш том зорилго тавьсан байдаг. Түүндээ хүрэхин тулд дээд зэргээр хөдөлмөрлөдөг хүмүүс байдаг. Тэгэхэр бол зориглож хийж өөрийнхөө одоо тэр таавара байдлаасаа гарч чадсан ийм хүмүүс бол амжилттай явдаг. За өшөө дээр нь амжилттай хүмүүс бол бусдад хүлээн зөвшөөрөгдөх тал дээр маш их одоо энэ ухаалаг ийм харилцааны соёлтой олж авсан мэдлэгээ яаж юунд хэрэглэх вэ? Хизээ нэг гаргадгийн энэ одоо хэмжээгээ тааруулж чаддаг. Тэгэхээр ер нь ухааны төвшин сэтгэлийн гүн хоёр энэ тэнцэж байгаа энэ тохиолдолд амжилт хэрэгтэй гэж одоо Орсын нэрт нийтлэлч Иван Гончаров гэдэг хүн хэлсэн байдаг. Тэгэхээр энэ үгнээс харахад бол ерөөсөө мэдж авсан зүйлээ хүн төрөлхтний төлөө, сайн сайхны төлөө тэр сэтгэлийн гүн гэдэг нь түүнийг хэрэгжилж чадах тэр л чармайлт, тэр л одоо цан чанарыг л хэлж байна гэж ойлгох хэрэгтэй. За би ер нь сургуулийнхаа хүүхдүүдэд оюутан шавь нартаа нэг ийм үг хэлэхийг ер нь их дуртай тэр үгөө хэлээ. 10 ариун эрдэм биш шүү, 10 хүмүүс ариун эрдэм гэд яриад байдаг. 10 эрдэм гэж манай монголчууд 10 эрдмийн шимээс тархиндаа шингээсэн бол баяр. Амьдралын эдрээд замдаас зүрхэндээ шарахгүй бол жаргал. Ачит сургуулийнхаа нэрийг ашид өндөр төргөж ахин уулзахын цагтаа амжилт бүтээлээ дуулгаарай гэж шамнартаа одоо загтдаг. Тэгээ энэ үгээрээ дуусгая та. Я хойлоо. Я. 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 Я.